Тэгэхээр манай гишүүдийн бас болгоомжлоод байгаа асуудал нь юу вэ гэхээр энэ ерөөсөө ингээл шууд хэрэг үүсгээл тэгэл нэр хүндэж байхгүй болол нэг хэрэг үүсгэсэн хүн юм шиг болчоод байгаа гэдэг нэг юм л ер нь гол асуудал нь тэр байгаад байгаа байхгүй. Тэгэ энийг нь уг нь хааж таахын 108-ын нэгийг хардаа. Энд чи одоо байгаа практикийг халах гээд байгаа байхгүй. Дуртай юм дээрээ шүүгчдэр хэрэг үүсгээд тэгээ шалгаж ийнд барьж ийнгээ дуудаал тайлбар аваад ингээл байдгийг харин хязгаарлаад ерөөсөө 52 дугаар зүйл заасан тэр 39 юу 40 асуудал дээр л ярина шүү. Тэрнээс одоо бусад буюу миний хэргийг хөнгөн шийдсэн хүн шийдсэн гэдэг агуулга руу н ороод ингээд байдаг тэр асуудлаар ерөөсөө гомд саналыг авахгүй шүү гэдгийг шууд хэлчихэж байгаа чинь шүүгчтэй хамгаалалт ингэж хамгаалахаас илүү яах юм бэ? Одоо надад хэлээд дээ шүү шүүгчийн ёс зүйн орооны одоо 5 жил ажилтсан гишүүч хэлээд нь шүү. Энэ ёс зүйн хороонд ирдэг гомдлын чинь 70% нь миний эргийг хүнд хөнгөн шийдсэн гэдэг гомдол буюу агуулга руу орсон гомдол яриад байгаа байхгүй юу? Ирдэг гэж. А тийм учраас тэр ирдэг буюу шүүгчийг нөгөө нөлөөндөө оруулах гээд байгаа, дарамтлах гээд байгаа. Тэр 70% гомдлын чинь шууд хэрэг үүсэхгүй гэж хэлж байгаа энэ 108-ын нэг чинь өөрөө шүүхчтэй хамгаалаад байгаа байхгүй юу? Хэрвээ үгүй гэж байгаа бол тэгээ нэг авал харин эсэргээр тэр 52 дугаар зүйл заасан 40 асуудлаас бүр хамаагүй болоод бүх асуудлаар сахилгын хороонд нөгөө сахилгын хорооны гишүүд чи хэрэг үүсэх үгүй гэд янгалдаг юм чи харин энэ ажлын хэсгийн саналаар чи хаад хаах гэж саналыг дэмжээ үгүйс болоод үүсэх гэдэг шүү дээ. Тийм байгаа үсттэй. Би буруу ойлгоод байгаа юм уу? Мөгсайхан багшаа зогч үгчээ тэгэд байгаа үсттэй. Та нар ингээд нэг бодлын өөрсдөө хамгаалах гэж нюанс гаргаж ингээд байгаа мөртлөө яг тэр санал нь дэмжигдэхээр эсэргээрээ эн чинь эний чинь бид нэр холон хоног ярьсан шүү дээ. Тэгэл ингээд гişүүдийн тарх толгоо өмүүлэл тэг гişүүд маань сайн бодолтой байна. Яг энэний цаана яг ямар нюансууд гарах гэдэг. Энэ ажлын хэсгийн санал унаад төслөөрөө үлдэхэр чинь төслийн чинь залт юм байгаа даа гэхгүй. Тэр зөвхөн 52 дээр ос гадна ирсэн санал дээр хэрэг үүсэхгүй гэсэн заалт байхгүй байгаа хэрэг үү? Бүгдийг шалгана гэдэг байгаа хэрэг үү? Эсрэгээ ийм болох гэдэг шин. Яг ярьсныхаа эсрэг бодож байгаахаа эсрэг ийм санал өгөх гээд байгаа хэрэг үү?